Йоо, миний үсгцээ яац юм бэ, fuck. Дахин нэг шинэ vlog тавтай морил. Би тэгээ зүйлийн бас амар YouTube дээр vlog энэ төр хийгээд итгэвтэй байгаад амар баяртай байна. Ее. Энэ бол нэр миний амжилт шүү. Би хэзээ ч YouTube дээр ийм амар итгэвтэй гэж үзэж байгаагүй заяа. Бүр хэзээ ч амьдралдаа бүр хэзээ ч заяа. Угаасаа YouTube гэхээр бүр ингээд аа гэж бодоод. Өнөөдөр бүгдээрээ гоё нүүрэндээ очиж гоё юу яана. Гоё гоё юмнууд хийлгэнэ. Та хэд намайг ямар ямар нөхцөлттэй энэ тэр гэдэг мэдж байгаа шүү дээ. Хамар мамар болголаа. Оо, тэгээ нарны цэцэн ханаас сусан би хүмүүс сусан бэлээ. Би Central Mall-ын Coles билүү? Coles гэх юм болов. Тэрнээс авч ирсэн. Тэгээд нэр мөрийн сайн мэдэхгүй нэг иймэр дүү зурагтай. Сурталчлал энэ л да, өнгөө сурталчлаа хийгээл хөчлөө л дөө. Гэтэ одоо яах вэ? Нэг хүн ч гэсэн нарны цэцэн зарж ивэл те. Тэгээд ялч үдажгүй нарны цэцэл дөө. Тэгээ өнөөдрийн outfit болохоор ер нь нэг ийм сав өмсөөд, дотор нь болохоор ийм топ өмсөөд, энэ болохоор энэ мөрний ийм хөрхөн гоё. Тэгээд доогор нь ийм джинс өмсөн. Тэг өнөөдөр болохоор өвлийн гутлаа өмсөн. Угаасаа гадаа амар хүүтэн байхад би нөгөө Balenciaga өмсөд тэгээд сэтгэн штэ. Тэг тийм болохоор үе энэ амар тэгтээ амар ихийн заяа. Йоо, gym д яваад хамаг хөл хөндөр хүрсэн. Босууж чадахгүй. Энэ ингээ урд нь юм уяа байдаг хөхгүй юу? Ингээд одоо яг энэгээр нь уяа нь ингээд энэ доогуур ингээ явдаг хөхгүй. Энэ ингээ байхгүй болсон байвал яг нэг харсан чинь. Тэгэл би заа заа гэл. А тэгээ ер нь гарахтаа гоё үнэртэй уусаа цацаад байх хэрэгтэй. Хүмүүстэй уулзах. Ер нь үнэр гэдэг амар чухал. Амар гоё хүн байгаад гоё хувцалцсан, гоё үстэй, гоё нүр будагтай. Гэхдээ муухай үнэртэй бол бас муухай штэ. Тэгэхээр үнэр бас амар чухал. Яг би одоо ч нэг муухай үнэртэй байгаад амар алга. Гэхдээ яг үнэртэй цацчих. Аа, борж ирч. Сайн байна уу та? Надад төгсөн юу? Юу юм? Мака. А, тийм. Аа, юу хөөх юм. Ой, зөө амар дотор мотороо гоё үсмэстэй юм шүү дээ. А нэг ийм мактай бол манай заяагч өгсөн гинэ. Йоо, энэ гэтээ gym ний буулгалт 2 хоноод гарахгүй юм те. Би баг дараагийн gym дээр явж чадах юм уу гэж. Та тэгээ наваа зурагтаар харсан уу? Өчтөр та жоо холдтой яа камер гадна. Өчтөр эпс үзсэн, тэгээд аав үзэн гэж наваа морьсон. Шөө өдрийн залгаал би тог би үзэхгүй гэл тэгэл ер нь алаа наваа морьсон. Би эхний үе үзэж чадаагүй гэсэн. Үгүй, тэр чинь тийм төгжрийн талцсан байхгүй юу? Уул нь цагийн хувьд бол хангалттай амжихар цаг байсан. Йоо ёо. Түгжрээний хор хор хохир хилийг өчгт. Өө ээжээ. Жигнэсээ өстой амар мэдэрсэн. Түгжрээ боллоо тоглоом биш юм бэл. Ямар ч гэрлгүй байна. Йоо, ингээ герман баахан хог мог. 9 шít хог. Миний чихвч яасан юм бол доо. Өө, тэгээд би өвлийн гутлаа гинэ. Күртгээ амар удаан өмссөн байхгүй. Тэгсэн чинь цахилгаан ингээ эвдэрсэн лол. Энэ араа. Энэ барыг 3 дахь жилдээ өмсөж байгаа. Тэгээ энэ жил бас энэ күртгтэй гөрий гэж бодсон. Жени ингээд энэ шкаф руу ороод идэв. Гар. За за, явлаа. Yo, what's up, man? Би наваа ингээ piercing хийлээ гэдэг юм хэцүү юм бэ гэх. Намайг шахамтуулж байна. Чүү энийг ингээ хилэн дээр гусчихоо, guys. Хүйс гинэ. За, хүйс бас арай л hard юм а тий. Piercing хийлэх үү? За, ингээд гоо сайхан маханд ороход ерөөдөө хагас тайчдаг байгаа гэж. Одоо ойлж юу хэлээ надад? Carboxy. Тэр нь яадаг вүлээ? Aquafin арьсны гүний чинь цэвэрлэнэ. Гинэ, миний энэ амар арьсыг. Хөөе, миний ингэ арьснаас юм жижигхэн батнууд гараад ирсэн. Углаач уу яаж мэдгүй. Анаас аюус эргүүлчих. Чи амар тийм зовцсон юм шиг битгий царай гарга. За за за. Гоё мэдрэлтэй, гоё fresh царай гарга. Вау. Яа, за энэ тустай авъя. За, sorry, тэгтээ нэг гоё болчихно. Вау. Шо sound effect юм. Гэл gang одоо ингээ амар гэл ирэх. Ёо, наа чи юу вэ? Юуны аппарат юм? Сугны аппарат гэж. Би ягаад ч юм амар илгээ харагдаад байгаа юм. Би ингээ гэртээ гуашаа авсан байхгүй, тэгсэн чи тэрийг унгаагаад хагалцсан. Тэгэл миний гуашаа нэг хэрэг тулсан да. Тэг хариу хариу хэлээлтэй юм ганцаараа ирүүлээ. Loneliness. Та нэг гоё V-line болгоош. Наа хятадын нөгөө нэг хоол идээд идэг гарч. Чи зүгээр одоо ингэ заяа. Би ингэ чамаа V-line олгож юм шиг болгоотой. Энийг ингээ холдонгоо чи V-line эффект оруулж. Тэгээ вау гэж ард нь хятадууд хэвсчих заяа. Яа, энэ гэхдээ ингээ биржигнээд байгаа болохоор бүр амар ингээд бөөлөн дээр бол амар мэдрэгт юм байна. Ингээд биржигнээд байгаа. Үсээ энэ нүдний Тэгээ яг яг энэ амт ирэхээр бүр амар мэдэрч юм. Тийм аа стаа. Өө ёо. Сонир болоо. Салж явах гээд байгаа юм шиг. Юу салж идэв юм бэ? Яа, миний яс юм бас юм байна. Саяны тэр карбоксин гэдэг зүйл чинь гэтээ амар өвддөг юм байна. Нэг тийм ингээ нүрэн дээр яг гал гарч байгаа юм шиг. Тэгээд батгнуудаа шахуулсан миний хамар амар сэрхэн болсон мөн. Тийм аа одоо зүгээр нөхцөлтөд нүлдсэн байгаа гэсэн үг. Энэ өстой энтхийн гацуур өстой лог юм байна. Энд яа гэдэг юм бэ? Бараг манай хотын төв талбай малбай дээр байдаг гацуурнаас ч гоё босч шээ. Чи гоёлыг өнгөө шалаандаа. Харин тэгээд байна те.